Улсын хурлын дарга эрхэм хөшөөтэй. Улсын хурлын 2017 оны 11-р тогтоолоор батлсан Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл болсонгүй бол үндсэн чиглэл тусгагдсан олон улсын гэрээн цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг засгийн газраас өргөн мэдүүлснээр хууль зүйн болон аюулгүй байдал гадаад талын байнгын хороогоор хилцсэн улсын хурлын нэгдсэн чуулганы хэлцүүлгийг дэмжсэн болно. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 2005 оны 60-21-р тогтоолоор батлсан олон улсын гэрээн цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенц нь дэлхийн нийтийн худалдаа хамтын ажиллагааны цахим орчны эрхцүүлэн үндсийг үрдүүлэх хил дамынсан цахим харилцаа экспорт импорт олон улсын худалдааг дэмжиж чиглэсэн эрхцүүлэн баримт бичиг болно. Өнөөгийн байдлаар энэхүү конвенцийг соёрхон батлах нэгдэн орох гариусах зурх байдлаар нийт 24 улс хүлээн зөвшөөрөд байгаагийн дотор манай олон талтай хамтын ажиллагаатай улс орнууд бол Орос холбооны улс, Бүгд Найрамдах Хятад улс, Бүгд Найрамдах Солонгос улсууд багтаж байгаа ба 10 орчим улс нэгдэн орохоор ажиллаж байна. Энэхүү конвенцээр хил дамансан цахим худалдааны бизнесийн үйл ажиллагаа эрхэлж буй этгээдүүд хоорондын харилцаанд цахим болон цаасан суурьтай мэдээллийг эргэцүүлэн ижил тэнцвэр чадамжтай байдлыг хангах цахим хэлбэрээр үйлчсэн гэсэн үндслээр альва харилцааны хууль зүйн хүчинтэй байдлыг үгүйсгэхгүй байх цахим баримт бичгийг илгээх хүлээн авах цаг хугацаа оршин байгаа газрыг тодорхойлох зэрэг чухал зарчмуудыг тогтоосон болно. Монгол улс энэхүү конвенцийг соёрхон батлснаар гишүүнчлийн альва хэлбэрийн татвар төлөхгүй, альва санхүүгийн хариуцлага үүрэг хүлээхгүй бөгөөд уг конвенцийн хэрэгжилтийн талаар ямар нэгэн тайлан илтгэл гаргах шаардлага тавигдахгүй болно. Улсын хурлын эрхэм хөшөөтэй олон улсын гэрээнд цахим харилцааг ашиглах тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн дэмжихийг хүсэж байна. Баярлалаа. Хуулийн төсөлд аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орны санал дүгэлтийг улсын хурлын гишүүн Цэдэн Балын цогцолмоо